та тиймээс ирэхүү одоо жамбат цанжид хэмээх одоо энэ номын дотор одоо гарч байгаа сүмжиг буюу одоо хостом орхой үүн тодорч гисэн хостом орхой үүнийг бол одоо дэлгэрүүлэн одоо гаргах та одоо цагийн хөдөлгөөнтэй одоо ингэж барилдуулан одоо номж байна. Одоо цагийн хөдөлгөөнтэй одоо барилдуулаад ирэхтэй зэрэг бол одоо гадны одоо цагийн хөдөлгөөн, одоогийн цагийн хөдөлгөөн, усад цагийн хөдөлгөөн гэж ингэж одоо гурван одоо цагийн хөдөлгөөнийг одоо номлож байгаа. Түүний гадны цагийн хөдөлгөөн гэдэг нь бол гадны талд байж байгаа сав шим одоо ертөнц. Та сав шим ертөнцийг одоо номлох төр зэрэг бол түүнтэй холбогдуулан зовлонгийн үннийг одоо номлож байгаа. Одоо аюун зовлонгийн үнний одоо уг шалтгааны юу гэдэг зэрэг одоо хүний дотоод сэтгэл байж байгаа. Нисванс буюу одоо муу сэтгэлүүд учраас түүнтэй одоо холбогдуулаад дотоод цагийн хөдөлгөөн буюу хүний дотоод сэтгэл байж байгаа судал хий дусал тэргүүдэн эдгэрийг одоо номлодог. За түүнээс одоо цаашид цацраад хэрвээ одоо энэ одоо зовлонгийн үнэн түүний уг шалтгаан болсон энэ одоо дотоод сэтгэл байж байгаа одоо үйл нисванс тэргүүдэн эдгэрээс бүрэн одоо хэрэгсээ гэвэл нирван хүрийн гэх юм бол одоо юу хийх одоо ёстой вэ гэдэг дээрлэлд одоо үл урахгүй одоо амглан гэдэг энэ одоо нарийн сэтгэлийг одоо үсгээр түүгээрээ одоо хоосон чанарыг одоо өслөгөөд ингээд бол орчин бас гэдэг юм аа гэж мөрийн үнийг одоо намлсан байна. Тэгээд тэр бол орчин бас гэдэгэд эцэст нь одоо юунд одоо хөрөх юм бэ? Ямар хөө байдлаар одоо орчин бас гэдэг юм бэ гэхээр энэ одоо ертөнцийн одоо гол одоо тулгуур болсон тэр одоо маш нарийн одоо хоосон зүйл буюу одоо маш нарийн одоо хоосон зүйл буюу тэр одоо өлгөөс одоо бүтсэн энэ одоо бүх үзүүлэлт юм ариусгаар эцэстэй бол одоо ямар ч тийм одоо маш нарийн хоосон зүйлс үтсэн юм одоо байхгүй гэдэг юм. Тийм ээ энэ одоо ертөнцийн 2600 одоо үйл 2600 одоо хий тэдгэрийн одоо үрдээс бүтэж байгаа 2600 одоо энэ маш нарийн одоо тоосон цатэргүүд эдгээрийн бүгдийг одоо ариусгаад эцэст нь бол одоо ямар ч тийм одоо дүрснээс буюу одоо тийм эд өлгөөс одоо бүтээгүй тийм хоосон одоо дүрсэд бол төгс одоо гэгэх юм аа гэж ингэж хорихын үннийг бол ингэж одоо намсан юм юм. Тийм учраас бол энэ одоо дээдэд үнд урах юм одоо амгалан тэргүүд энэ зам мөр эцэст нь бол одоо хоосон дүрсийн одоо хүн чанартай тэр одоо дүүхэл болох юм. Энэ хоёр бол одоо уг шатан үр дам хоёр юм аа гэж ингэж одоо мөрийн үнэн хорхийн үнэн хоёрыг бол ингэж одоо намсан байна. Нэгдүгээр зэрэг бол энэ гадаадын одоо дүнхөр дотоодын одоо дүнхөр хоёроо бол зовлонгийн үнэн бүхэн гарахын үнэн хоёрыг намлоод бусад одоо дүнхөр гэдэг дотроо бол мөрийн үнэн хорхийн үнэн хоёрыг одоо ингэж одоо багтаа намсан байна. Тэгэхээр ер нь бол одоо бурхан багшийн одоо нууц тарины